За одоо ярианы сэдв жоохон өөрчлөгдсөн. Яруу найрагчдыг эрэгтэй яруу найрагчдыг за эмэгтэйч гэсэн бас ялгаагүй болов гэж бодож байна. Эмэгтэйчүүд хоорондоо ярихдаа их дурламтгай хүмүүс гэж ярьдаг. Тэгэд энэ үнэн байдгийн болов нэг талаараа ажил нь юм ч юм болов гэж бодоод байдаг ш. Бүр. Ер нь бол уран бүтээлч хүн гэж ярив. За яг тэр дотор яруу найрагчдыг нөгөө ус хэзгээ ургуулдаг, ариг тамхи хэргэлдэг, авгаа хүүхэнд ойрхон байдгаар ярьдаг. Ер нь бол альва зүйлийн хүн хийгээд байгаль, альва зүйлийн гоо сайхныг илүү төрүүлж олж хардаг, илүү нэвт одоо тийм таньж мэддэг тийм л улс байдаг юм болов уу гэж боддог. Түүнийг нь л хүмүүс тэгж андуурч хэлэх шиг одоо хэлж их шиг байна л да. Одоо би хичнээн их нэртэйч гэлээ сайхан эмэгтэй хүний сайхныг би олж хараад тэгээд олж харсан тэр мэдрэмжээ одоо цаасан дээр буулгаал үлдчихэж байгаа шүү дээ. Энд ямар тийм эмэгтэй хүн дуртай одоо тийм гэж гүтгэж болохгүй шүү дээ энийг. Магад бас нэг эмэгтэй хүн эр нөхөртөөгөө тийм ээ. Мөртөө бас л нэг сайхан залууг хараад эр хүнийг ийм байгаасаа гэж боддог тийм төсөөлөлтөнд ойрхон залууг харчаад тэгээ бас нэг тийм сайхан эр хүний тухай шүлэг өчгөд тэр бүсгүй дурламтгай гэж хэлж болохгүй шүү дээ. Сайн байцгаана уу сонсогчдоо, сайн байцгаана уу үзэгчдээ. Хөгтөнгө радио хөтөж подкастын шинэ дугаар эхэлж байна. За өнөөдөр 3 дугаар сарын 21-ний өдөр дэлхийн яруу найргийн өдөр тохиож байгаа учраас Монголын радиогийн редактор Болор Цомын эзэн Минжин сайхныг урьж ярилцаж байна. За сайн байна уу? Яруу найргийн өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Сайхан хаварч байна уу? Сайхан хаварж байна. За эмэгтэйчүүдийн эрхийн өдөр 3 дугаар сарын 8-ны өдөр эмэгтэйчүүд бол баяр гэж хүлээж авдаг ш. Гэхдээ хүмүүс их хвчлэн эхлээд эрхээ хамгаалуулах тухай, эхлээд өөрсдийгөө өмөөрөх тухай үг хэлж ээж дараа нь баярсгалын тухай бодвол ямар вэ гэд жил болгоно нэг юм яриа гардаг штэ. Энтэй адилхан тэдгээр дэлхийн яруу найргийн өдөр болж байгаа ч гэсэн яг одоо өнөөгийн яруу найраг Минжин сайхны хувьд одоо хэр хэмжээнд байгаа вэ? Яг бодож исэн шиг чин гэдэг юм уу? Өмнө нь яг яруу найрагт дурлаж байсан үеигтэй ч адилхан одоо хуучны хүмүүс гэл ярьдаг штэ. Яг тэр хэмжээнд байгаа юу? Ямар байгаа вэ? За сая өөрөө Мартин амнаар жишээ авлаа. Тэгэхээр Мартин амн дэлхийн яруу найргийн өдөр гэдэг юм уу? Бид ер нь одоо тухайлсан нэг өдрийг жил одоо өргөмжилж байна шүү дээ. Жилдээ нэг удаа өргөмжилж. Эмэгтэйчүүд гэдэг бол одоо эрхээ хамгаалуулах одоо ийм улс юм байгаа юм шүү гэдгийг сануулж байгаа тийм өдөр. Түүнээс биш жилийн одоо 365 хоног тэр чигээрээ Мартин ам байхгүй уг нь бол түүнтэй ижлэр одоо яг авсан жишээгээр нь бас хариулъя тийм ээ. Өдөр бүрийн ер нь уран зохиолын өдөр, яруу найргийн өдөр байдаг. Одоо яруу найрагчдын хувьд бол дандаа нэг шинэ бүтээлийн төлөө эрэлхийлж байдаг юм улс. Тэгэхээр бичээгүй өдрүүд байдаг. Харин бодоогүй өдрүүд бол байдгүй болохоор өдөр бүрийн яруу найрагтай одоо холбоотой гэсэн үг. Харин 1999 онд одоо ЮНЕСКО дэлхийн яруу найргийн өдөр гэж энэ өдрийг одоо зарласан. Түүнээс хойш одоо дэлхийн нийтээр ингэ тэмдэглэж энэ өдрийг өнгөрүүлдэг боллоо л доо. Монголд бол 2000 одоо 10-ад оны үеэс эхлээд за нэг 10-ад он гаргаж байгаа гэдэг юм уу. Тийм эрчимтэйхэн тэмдэглэж одоо ингэж эхэллээ. Одоо бол жил бүрийн 3 сарын 21-ний энэ өдрийг ямар нэгэн байдлаар тэмдэглэхгүй өнгөрөөхийн аргагүй болчих. Тэгэхээр ингээд дэлхийн яруу найргийн өдөр бол Монгол оронд одоо ингээд бууршиж байна гэж ингэж ойлгож болно л доо. Тэгээ сайхан юм ер нь бол хүн төрлөختний одоо ололт амжилт дотроос хамгийн гэгэн тунгалаг зүйл бол яруу найргаа гэж ингэж ойлгож явдаг юм шүү дээ. Тэгэхээр ийм өдөртэй байлгүй яах вэ? Миний хувьд яруу найраг гэх айхтар сайн одоо гүнзгийрүүлж ярих гэвэл бас тийм чадварч гэдэг юм уу тийм бас байхгүй л юм л да. Зөвхөн хүүхэд байхаас ухаан орсон цагаас эхлээл Болор Цом наадам одоо баяр ёслолоор л гардаг маш юм хүндтэй наадам байдгийг мэддэг байлаа. Хүүхэд том хөнгөө үздэг яруу найрагчтай хүн болгон таньдаг ийм хэмжээнд байсан шүү дээ. Тэгэхээр яг энэ нэг байдлаараа яруу найраг гэж юу юм бэ гэх юм бол би
хамгийн түрүүнд болор цом гэдэг юм уу те. Яаж иж байгаа л нэг юм болор цомтой холбох гээд байдгийг. Тэгэхээр минжээ 2025 онд болор цом 43 наадмыг өргөсөн дөө. Тэгэхээр энд болор цомын эзэн болсны ар дээр жил болгоно л нэг санал шүүмжлэлийг сонссоор ирсэн. Одоо энэ удаагийн онцлог юу байсан бэ? Одоо зүгээр би ингэж асууж байгаагийнхаа хувьд өөрийнхөө бодлыг хэлэхэд энэ сүүлийн үеийн технологи хөгжснөөс болоод өнцөг арай өөрчлөгдөж юу? Энэний одоо хамгийн ихний салхийг хагална их одоо хайшаа чинь те нэг ийм хэмжээнд хүрсэн үү? Юу гэж бодож байна? Ер нь бол яг нэг жил бүрийн одоо болор цом наадмын ар дээр сайн муу одоо шүүмж байдаг тухай асууж байна гэж ингэж ойлголоо. За ер нь бол 1983 онд одоо анх энэ наадмыг санаачилж одоо эхэлсэн байдаг. Түүнээс хойш одоо ингээд 43 одоо 44 жил рүү орж байна. За тэгэхээр одоо 90-ад оны 80-ад оны сүүлээс гэдэг юм уу? Болор цом наадам бол улсын одоо хэмжээний наадам болтлоо өргөжж нэр хүндтэй болж хүрээлж улсын ерөнхийлөгч нь хүртэл ирж үздэг. Тэгээд тухайн үед чинь одоо өнөөгийнх шиг нөгөө нэг сошиал ертөнц за фэйсбુક руу өдөр болгон шагааж байгаа юм байхгүй. Одоо Монголыг хараадаг сонсоод мэдээгээ авдаг. За оройн нэг бидний багт чинь нөгөө зурагт нэг одоо цагийн хугацаатай байлаа шүү дээ. Тийм мэтэр одоо мэдээлэл авдаг байсан улс тухайн үеийн яруу найраг болор цом наадам гэдэг бол одоо тухайн үед фэйсбુક нь байсан юм уу да гэж одоо зөөрлөл бас төхөм очих баг. Тэгээд ер нь бол яруу найрагчид улс гэхлээр ёс суртахууныг их дээдэлдэг, уран бүтээлж за тэгээд соёлын одоо тийм том элч зохиолчд одоо тийм хүмүүс байсан. Өнөөч бас түүнийг хадгалаад байцгааж байгаа. Гэтэл одоо өнөөдөр бид ямархуу байдалд хүрсэн бэ гэдэг ихлээр нөгөө хэтэрхий их мэдээлэлтэд дарагдсан ийм цагт ирсэн байна. Жохом юу үзэж харахаа ингээд сонгож чадахгүй гэдэг юм болтлоо. Ингээд их мэдээлэл дарагдсан байна л да. Тэгэл ямар нэгэн одоо салбарын тухайн зүйлийг хит их мэдэмхийрдэг тийм улс одоо зөндөө болсон байна. Тэгэхээр хүн мэддэг юмныхаа өмнө эзэн байж мэдгүй юмныхаа өмнө жоохон дууга хурааж байхгүй бол бүгдээрээ л одоо ямар нэгэн асуудлыг ингээд сайн муугаар тэр тусмаа бүр сүүдэртэй талаас нь одоо ингэж ханддаг бүр тийм нэг дадал тогтчлоо шүү дээ. Үүний ижлэр одоо болор цом наадмын ар дээр бол янз янзын санал шүүмжүүл анханасаа зохиогдсон цагаас нь эхлээл байсан зүйл. Сүүлийн үед ингээд нөгөө сошиал гэдэг дундаа нэг бид нэр үздэг юмтай болцсон болохоор сайн ч хэлэх нь би, муу ч хэлэх нь би. Тэгээд тэрний л ижил одоо зүйлүүл намайг бас арай л өнгөрсөн. Гэхдээ ер нь сайн муу хоёр зэрэгцээ явж байгааг сайхан байдаг. Энэ наадам байснаар хиндэж одоо төвөг утсангүй. Ямар нэгэн гай тарьсангүй. Ийм л наадам. Тэгэхээр одоо уламжлалынхаа дагуу явж л байх хэрэгтэй гэж боддог. Харин нэг тийм хэлмэгдүүлэлт юмнууд бол одоо тэр санал шүүмж дотор байсан л та. Одоо интернетээр бичүүлсэн байна. Юу чат GPT гэдэг хаа тэрүүгээр бичүүлсэн байна. Би чинь нөгөө олигтой утасныхаа камертаж нэг харьцтай муу шүү дээ ер нь бол. Тэгэхэд яг хав тийм шүүмж байсан. Тэгээд тэрийг бол би дотроо бодож л байлаа. Ер нь бол явандаа бол яг одоо бид хүнтэй биш компьютертэй одоо үзсэн. Компьютероор одоо шүлэг зохиолоо бичүүлсэн. Нэг ийм нөхдүүд л одоо олноор бий болох юм байна да. Тэрийг л одоо шүүн тунгаах ажил энтер гэдэг юмнуудтай ноцолдох юм байна да л гэж тухайн үед одоо тэгж бодож байсан. Тэрнээс биш одоо би тийм юмар бичүүлчихэд тэгээд дээр нь ямар нэгэн одоо худал хурамгаар болор цом авчаад янжин лам руугаа яаж их царах вүлээ. Уран бүтээлч хүн гэдэг бол өөрөө өөрийнхөө үнээс урахгүй байх хэрэгтэй гэж ойлгодог. Тэгэл яг л тийм жим замаараа л явж л байна. Миний хувьд бол явах хэрэгтэй зам жимээрээ л явж л байна гэж өөрийгөө бодож байгаа. Хамгийн гол нь сайхан юмыг бүтээх юмсан гэдэг бодол тэр мөрөөдөл бол ямар ч одоо аль ч уран бүтээлчд ер нь заавал яруу найрагч зохиолчд гэхгүйгээр аль ч уран бүтээлчд байдаг баг. Одоо тийм л бодлыг л бусдын адилаар бас тээцэн л явж байгаа нэг юм
хүн байна да. Одоо яг л нэрээ интернетээр сошиалд нэг аятайхан бичлэг гараад ирэхэд энэ одоо бодит муу юм болов биш юм болов гэд юмд итгэхэд бүр бэрх болсон байна шүү дээ. Тэрийг яг ялгадаг хүмүүс нь ялгаад хараадах шиг байгаа юм. За энгийн дундаж хүмүүс бол би бол ерөөсө тэр үнэн бодит бичлэг байна уугүй юу гэдгийг ялахгүй болчлоо л доо. Тэгээд хиний Минжагийн шүлгэнүүдийг харж яхад зүгээр одоо Монгол ахуй юм уу Монгол уламжлал талдаа илүү бас байгаад байдаг шүү дээ. Тэрийг авч үлтгийнсэн гэсэн ийм бодолтой байдаг. Тэгээ байж итэл яг ингээд сая цом төрүүлсэн шүлгийн AI ChatGPT гэхээр үгүй эн чин нэрээ ямар юм гараад ирсэн гэдэг нэг ухаж үзсэн үү? Хүний бичсэн сэтгэхүйгээс AI ChatGPT бичсэн хэр санагдсан бай. Чи магадгүй те энэ юутай харьцуулаад байгаа ингээд түлхүүр үг хийгээд хайж үзсэн үү? Сонирхоод. Гэхдээ тэр ингэдэг юм байна. Би болорцсон овсныхаа одоо нэг цагийн дараа гэх юм уу та зохиолч дэвлэл рүүгээ болор цомын эзэм очдог нэг уламжлал байдаг. Зохиолч дэвлэлийн ордонд очдог тийм уламжлал байдаг. Тэгж явж их замдаа ийм шүлгээрээ болор цом наадмыг одоо хүртэж одоо их шиглэн тэхийн ариун мотороор адислууллаа гэд үг шүлгийг оруулсан. Тэгээд дараад нь ингээд нөхдөд ярьж багт энэ AI гэдэг зүйл чинь өөрөө би үг гэж шүлгийг оруулчлаа шүү дээ. Тэгээ оруулсны ар дээр ерөөс 1 секундын дараа одоо шууд ямар нэгэн хүн асуух юм бол шууд хувиргаад өөрөөр ингээ өгчдөг юм байна шүү дээ. Мэдээллийн тэр дорн цуглуулчдаг яах нь. Тэр цуглуулад ингээ өгчдөг юм байна. Магад би тэгж оруулаагүй байсан бол янз янзаар л яг одоо хувилбараар байх л та. Гэтэл яг би тухайн үед яг ийм шүлгээрээ авлаа гэдэг. Гэхдээ эн чинь болор цомыг авна гэдэг чинь зөвхөн нэг шүлгээр авч байгаа ажил биш шүү дээ. 2 3 шүлгийн нийлэмж байна гэдэг юм уу? Тийм юм байна лээ. Тэгээд одоо би сүүлд бас нэг ерөнхий боловсролын сургуулийн сурагч нарын нэг 2 яруу найргийн наадмыг шүүлээ. Тэгээд энэ дээр хүүхдүүд уншиж байгаа шүлэг азар нөгөө нэг ардалт нь томоор дэлгэцээр хүүхдүүдийн шүлгийг харуулж ийн л та. Тэгэхээр харж байгаад дараагаар нь уншаад дуусан гот нь эргэлзээтэй үг тодруулах үг байл би тэр тухайн хүүхдээс асууж байгаа юм. Одоо энэ хөхүүрэнд шуугсан айраг гэж одоо хэлж байна. Хөхүүр гэж юу нь яг юу хэлдгийг гэд ингээ асуухаар хөрхи мэдэхгүй байх жишээ нэ. За эсвэл одоо ийм цөөрмийн дэрэгдүүр тийм шувуу ингэж одоо явглаад энэ төр гэдэг мөр байна. Тэгээ цөөрөм гэж юу хэлж ийм гэхлээр бас мэдэхгүй. Тэгэхээр зарим нь бол нэг хүүхдүүд бараг үнэнгээ хэлж илээ. Би нэг интернетээс асуусан юм тэгээд над хэлж өгсөн гэж. Тэгэхээр одоо хүүхдүүд энэ чат GPT гэдэг энэ зүйлээр ингээд шүлгээ бичүүлээд эхэлж байгаа юм байна гэж ингэж харсан. Нөгөөтэйгүр суурин газрын хүүхдүүдийг буруутгах болохгүй. Тэдний хөөрхий төрсэн газар нь суурин газар, өсөж байгаа нэм суурин газар нөгөө орцноос харахад орцол харагдах нутаг мэн гэж одоо Батбаяг багшийн шүлгэлсэн шиг хүүхдүүдийн бургуул байхгүй юм. Бид нөгөө нэг хөдөө ахуйгасаа л тэгтлийн холдоод байгаагийн шинж. Тэгэхээр аль болох одоо эцэг эхчүүд гэдэг юм өөр хүүхдүүдээ ингээд жилдээ 1 удаа 2 удаа болж игэл өвөл цуны хөдөөг үзүүлээд мал хуйн дээр аваачаад бид ийм л одоо язгуур үндэстэй яван явсаар ирсэн юм штэ. Тэгээ энэ сайхан Монгол нутагт бол ерөөсөө тариа буудаа нэг тийм айхтар аривнаар тариалаад амьдрах боломж биш. Энэ газар нутагт ерөөсөө цаг уурын нөхцөл байдлаас шалтгаалаад мал маллах нь илүү зүйтэй юм байна гэдэг ализэний үг одоо дээдс маань таньсан бахан. Тэгэхээр ерөөсөө юм нүүдлийн гэдэг юм буурс хэлэгдэг одоо юм нүүдэлдэг өвснийхөө соргогийг дагаж нүүдэлдэг ийм л уламжлалтай явсаар өнөө хүрсэн. Тэгээ бид чинь одоо нэг бусад айлуудын ижлэр тийм ээ. Одоо ингээл бас нэг хот хүрээтэй болох гол нэг сууринтай болох гол үзэж байгаа. Нэг ийм л цаг үе туулж явна шүү дээ. Тэгэхээр ийм байдлаас шалтгаалаад гэдэг юм уу яруу найрагчдын бичиж байгаа одоо тэр шүлгэнд нь хөдөө ахуйн гэдэг юм уу байгаль их тэм чанарууд тусгал нь арай жоохон нэмгрээд багасаад байгаа байж болох юм. Тэгж л харж байна. Одоо би зарим нэг зочид ураад ярилцсан ихэр одоо би нэг Монгол ахуйтай, мал ахуй хөдөө гэд ярмаар л байд юм л да дотор хүмүүс. Даанч би өөрөө нөгөө аймгийн төвийн хүүхэд гэдэг шиг
хөдөө өсөөгүй, мал дээр өсөөгүй, бас хотод өсөөгүй болохоор ингээд завсарчаад байдаг байхгүй. Би энэ хүнтэй одоо юу мэдэж, яг юуг нь ярих уу гэж бодоод ингээд өөрийгөө хоошин татаад байдаг. Ярьсан ч гэсэн яг бодсон шигээ ярьж чадахгүй байх гэж бодоод минжээ мал дээр хөдөө өссөн хэрвээ одоо над чиг ийм завсрын байдалд орсон байсан бол бичиж байгаа шүлгүүдийн сэдв Монгол ахуйгаас өсөөгүй холдсон байсан бол тийм ээ. Хэр их орон зай хоосрох байсан бол? Юугаар дутах байсан бол? Яг нь түүхэд хэрвээ гэж байдгүй гэж байдаг шүү дээ. Хэрвээ тийм ээ. Хэрвээ тийм байсан бол өөрийнхөө тэр энэ ахуйгаасаа зайтай байна гэдгийг баг мэдэхгүй явж явах байсан болов. Тий, мэдэхгүй явж явах байсан болов гэж бодож. Тэгтээ нэг тийм яг хөдөөний бүр ингээд аглаг зээлүүдэд гэдэг юм уу? Уулын суханд одоо төрж яг малын дээр гэдвэл өссөн хүүхд би биш шүү дээ. Тийм үү? Би чинь аймгийн төвийн хүүхд. Гэхдээ одоо хаврын сараас намрын сар хүртэл хөдөөний очдог. Ястал нөгөө хөдөөний хүүхдүүдтэй чинь тоглож наадна. Одоо хөдөөний хүүхдүүд ямар л ажил төрөл эрхэлдэггүй бүгдийг л одоо мэднэ. Тэгэл морин одоо чулуун гэрээр тоглоно. Түлээ модны шар хөтлөөд явна. За тэгэл хураг ишгээ хариулах, хонь молоо хариулах, үхэртэй явах энэ төр гэл зөндөө ажил өгдөө шүү дээ. Энэ бүгдийг ямар азар ирэхгүй шин гэж нэг юм мэдэрч өссөн. Түүнийг л одоо багсах хэмжээгээр ингэж миний шүлгэнд бас хүн ер нь мэддэг юм аа буулгадаг шүү дээ. Мэдхгүй холын юмыг огт мэдхгүй юмыг би бичээд яахан тэр амгиул юм болно шүү дээ. Тэгэхээр яагаад юм бичээд байна гэхлээр тэр нэг юм амьтаа эрчим хүчтэй юм байх хэрэгтэй байхгүй. Тэгэж байж өөр нэг хүнд одоо сэтэл санаа өгөх, эрчим өгөх, энерги өгөх гэдэг юм уу? Сэтгэлийн хөдөлгөх, инээд нулимстай одоо харилцах ийм л зүйл бий болж байгаа шүү дээ. Тиймгүүгээр зүгээр л нэг юм толгой холбоол ингээл буулгаалал өдөр төл хичнээн юм буулгах л байх л та. Ер нь бол тэгж цаас хүрмээргүй байна. Яруу найрагчдыг хүүхдүүдэд хичээл заалах гэдэг юм уу? Хүүхдүүдийн үзэл бодлыг өөрчилөх гэж багш нар бас их дуудаад холбоотой байхыг хичээгээд байгаад байдгийг анзаараад байдیں۔ Тэгэхээр энэ нь яг Монгол ахуйтай ойрхон байх, Монгол өв соёлтой ойрхон байх, одоо энэ Монгол хэлний, Монгол үгийн дархлаатай байх гэдэгтэй холбоотой болов уу гэж бас бодож байна. Минжээ юу гэж боддог вэ? Гэхдээ ер нь араа нэг юм соёлын ондоошил гэдэг нэг юм байна. Соёлын ондоошил. Бид монголчууд ямар өв соёлтой, ямар үндэс язгууртай, ямар хүмүүс юм гэдгээ одоо энэ ирж яваа цагийн эзэд маань мэдэх ёстой, таних ёстой. Бүх зүйлээ аваачиж музейдээ байрлуулчаад бид ийм юмтай байсан юм а гэд байж их бол биш байхгүй. Биш. Одоо үгүй ядаж л ойлоо үхэр тэрэг жишээ авъя. Үхэр тэрэг одоо ингээд музей үзмэр боллоо. За хөдөө гадаа явж байхад айлан гадаа харагдах нь үгүй боллоо. Гэтэл үхэр тэрэг уралдаг одоо тэр нэг юм ур ажиллагаа байгаа. Ур ажиллагаа байна шүү дээ. Нэр усна байна шүү дээ. Арал данз гэж нэрлэж чинь, дугуйг мөөр гэж нэрлэж чинь гэдэг юм уу. Дагаад энэ бүгд бүх хэлнүүд мартагдаж байгаа гэсэн үг. Хэрэглэхгүй болоод ирэхээр мартагдаж байгаа гэсэн үг. Тэгэхээр хэлний хувьд ингээд хомигдмал байдал руугаа бид явсаар л байна. Явж байна гэж ингэж харж ийн л та. Жохон эндүрлийнхаа цаг руу ингээд яваад байгаа юм шиг нэг талаас. Тэгэхээр аль болох одоо малчт маань их олон болох хэрэгтэй. Байгаль усандаа байгаль усаан шүтсэн байгаль усандаа ойрхон байхыг хичээсэн ирмэлцсэн хүмүүс их олон байгаасаа билээ гэж ингэж бодох юм. Альва зүйлийг хэрэглэхгүй болоод ирэхээр л тэр нь мартагдаад байдаг. Одоо бид ингээл морой сайхан унаал мал явж байгаа хүнийг хөдөө их цөг хардаг боллоо шүү дээ. Тэрийг дагаад одоо ингээл айлд орохоор л ерөөсөө нэг имэйлээ ингээд модон төр тогтсон байж идэг. Одоо хуучин бол үзмэр имшгэл байж. Тэг үзмэр имшгэл байж идэг. Уг нь бол одоо модон дээр имэйл тохож болдгоо маа гэж хоньны хашаан дээр имэйл аваад тавихаар л өгчүүл загнадаг байсан. Одоо модон дээр яах гэж энэ морины нуруунд дээр байдаг байтал модны нуруунд дээр имэйл тогтдох юм шүү дээ гэдэг байсан. За тэгэл имэйлээр жишээ авахад л одоо морио хэрэглэхгүй байгаа юм чинь нөгөө имэйлийн ганцг байна одоо ухс ураг дэвис гэдэг юм уу дөрөө гэдэг юм уу ганцг гэдэг юм уу ингээл үгүй ядаж л тэр хярн хүртэл дотроо хэдий янз байдаг ингээл
энэ бүгдийг чинь ингээд дагаад мэдэхгүй болох хүүхдүүд ирж яваа цагийн эцэст маань мэдэхгүй болох одоо магадлал их өндөр санагддаг байхгүй юу. Тэгэхээр л аль болох бид одоо ингээд нэг эцэгчүүд маань хүүхдээ авч гарах төрөний нөгөө яриан дээр очиход тэгээд хүүхдүүдэд баг багаар л нэг юм мал хойдоо ойрхон байгаль усандаа ойрхон байлах нэг зүйтэй болов уу гэж ингэж бодож явдгийг. Нэг эмзэгдүү сэдэв маань л байгаад байгаа юм л да. Магад миний шүлгэн дээр тийм өнгө айстай ахын одоо тийм өнгө айс ингээд усч байгаа бол тэр нөө эмзэглэлээс маань үүдэж байна л гэсэн тийм л утга юм байна. Би бас яг анзарч ирсэн. Энэ бас бидний өөрсдийн ч буруу бах. Хүүхдүүдэд монгол хэл хичээлийн шалгалт өгөхөөр хамгийн их алдаж байгаа юм нь хэл зүг тайлбарлаж чадахгүй. Зүрд зөв ерөөсөө мэддэггүй. За тэгээд 5 дугаар ангиас 6 дугаар ангиас эхлээд үндэсний бичиг монгол бичиг гэдээ одоо ороод эхэлж байгаа шүү дээ. Тэгсэн монгол бичгээс кирилл рүү хөрвүүлсэн чинь үгээ хөрвүүлж чадахгүй байн баярж асуугаад байна. Тэг гайхсан чинь нэрээ одоо тэр яг ногт, чөдөр, амгай, зуузаа юу гэдгийг тийм үгнүүд байгаа байхгүй. Тэгэхээр чин монгол бичгч галиглаа бичсэн байдаг. Хүүхдүүд өөрсдөө тэр үгээ мэдгүй юм чинь яаж хөрвүүлж чадах вэ? Үгээ мэдгүй. Тэгэл бас л нэрээ холдож байгаа юм байна шүү. Энийг яаж зааж өгөх ёстой юм бол тэгэл нэгэнгүү ингээд тайлбарлана гэхэр чи бас нэг утгагүй болчиход байдаг. Энийг нэрээ бас яг тэгж бодож ирсэн. Тий, одоо тэгээд наанд жил бас нэг юм бодол байдаг байхгүй. Сүүлд одоо бодогдсон бодол л доо юу гэхээр тэр цэсмэ төв суурин газрын одоо ерөнхий боловсролын сургууль бүгдээрээ л юм хашаа хороотой байна шүү дээ. Сургууль хашаалцсан байна. Тэгэхээр тэр хашааныхаа аль нэг алга дарамхын зайд нэг сайхан юм жижиг гэр одоо илүү гэр банаг гэж бас хэлдэг. Нэг юм гэр ингээд бариад хүүхдүүдээ ингээд багш нар ээлж дараалаад ор танилцуулдаг, тэрийг цээжлүүлдэг болчих юм бол үгүй ядаж дээвэр турах хоёрын хүртэл ялгаж мэдэхгүй хүүхдүүд зөндөө өсөж шүү дээ. Одоо бүр цаандаж тэр цавг гэдгийг мэдэхгүй гэдэг юм уу. За тэгээд тэр тоонны бүр дааг мааг цамхраа энтергээ явчихаар бүр ойлгохдохгүй хүүхдүүдэд болоод байгаа байхгүй. Энэ манай хүүхдүүд ч байна. Одоо ингээд би сүүлд бага охиндоо бас амгарлаа. Одоо ингээд гэртээ айлд ороод аав нь энэ бүгдийг нэрлж өгнө. Ямар ч үсэн ийм утгатай чивэл мэдж байгаа шүү дээ уг нь. Гэхдээ энэ хэсгийг ингэж хилдгийн тэрийг тэгдгийн. Хаяагаа шуун гэж юу хэлж байгаа. Тэгэхээр мэдгүй. Хан дотор морин хан гэж байна. Одоо хонин хан гэж байна гэдэг юм уу. Энийгээ хүртэл ялгаж мэдгүй. Ханы үдэрээ мэдгүй хөрхий. Тэгэхээр бид ингээд Монгол гэсэн нэртэй ийм хүмүүсийг л досч авах гэдэг юм биш байгаа даа гэдэг нэг юм эмзэглэл. Үгүй ядаж бид наандаж шүү дээ. Монгол гэрийнхаа үн тооныг тийм ээ баг нь хаалга босго дотго бүх юмаа нэг нэрлждэг хэмжээний хүүхдүүдийг. Тэгээд 5 гашуу одоо мал дотроо цаандаж одоо морины зүсийг хүртэл ялгачдаг сайхан. Нэг ийм хүүхдүүдийг л одоо бэлдмээр байна шүү дээ. Ер нь бол яг бай тэр хилмэл сурах гэдэг юм уу өөр бусад хичээлүүдээр одоо хичээлэх юм бол байлгүй л яг тэр чинь сурна шүү дээ. Манай хүүхдүүд ямар л оюуны өндөр потенциалтай билээ. Дороо сурч. Монгол гэдэг юмыг л сургаж өсгөх хэрэгтэй. За яг үнэ. Өнөөдөр дэлхийн яруу найргийн өдөр тохиож байгаа болохоор яруу найрагчдын бас нэг авч явах ёстой үүрэг Монгол ах уй соёл их хэл дархлаа энд яаж санаа зовх уу гэдэг бас үндсэн ажил одоо хөтлөгч бид нарын ч гэсэн үүрэг гэж бас бодоод байдаг. Тэгэл ямар ч хүнтэй ярьсан нэгэн сэдвийг жоохон далигач болох нэг оруулаад ирхийнсэн гэж бас бодоод байдгийн. За өнөөдөр дэлхийн яруу найргийн өдөр гэл яруу найрагч ураал шүлэг уншуулахын бодсон чи гэх бинтхний сонин асуудалч ярих гэж байгаа юм шиг болоо явцсан. Эхнийхээ шүлгийг уншвал ямар вэ? Ямар шүлгийн номтой ирсэн бэ? За. Дөрвөн улирлаар ном гаргасныг бол бүгдээрээ мэдчихэж байгаа тий. Тэрийг одоо нэмж асуугаад яах вэ гэж бодож байна. За тий. Дөрвөн улирлаар дөрвөн ном бүтээвэл ямар байх вэ гэж бодсон. Тэгээд тэр бодол маань бас сайхан дүүрсэн тийм жил байлаа өнгөрсөн жил бол. За тэгээд энэ ялгуулсан онцгийг үзэх юм шүү цөмөрөө гэдэг шүлгийг дуудъя. Хүүтэн салхи засны хайрууд хөл нүцгэн зогсоо шиг хөөрхий миний ард түмэн ачаа хөсгөн хүнд санагдаад амс хийж суугаа мэт аяа миний ард түмэн торны шуу шиг өдөр хоногудаа цөмөрөн хамттан туулж торсон зовлон хурсан гунигаан цөмөрөн хамттан дуулах юм шүү. Дайн тулаантай 100 жилүүдэн давж ирсэн шигэн давстай шорвог ирэн үеэн даваад л гарах юм шүү цөмөрөө. Нүдний ил үүмэн самунгүүч
Нүдсээр л байгаа шорон шуургыг хамтдаа сөрж үгдэрч тэнхээр гисэн энэ л он цагаан үрээд гарах юм шүү бүгдээрээ. Дурангийн үзүүрт холын улс дураараа зоргоороо дэгжин харагдавч тэдж бас өөрийн гуниг зовлондоо тэгэлж бүдэрчил яваа байдаг шүү. Саахалт айлуудын үүд хатавчинд сайхан залуусаан игнүүлж суулгалгүй. Бүслүүрт их орондоо халуун бүлээрэн бүгдээрэн цөмөрөн аж төрөх юм шүү. Амгалан тэр цагийг хамтдаа бүтээж авдар савндан хавд арсан хүн чанараа гаргацгааж ерөөл дон цагийг сайхан үрстэн үлдээх ертөнцийн ажил бидэнд мөн чих бий юм шүү. Ядарч даарсан хамгийн ядуухан нөхөр маань янжуур талх хоёроосон арай дөнгүүрийг ярьж яруу найраг шудраг үннийг тэргүүн дээрэн өргөсөн ялгуусан гон цагийг үзэх юм шүү цөмөрөө гэж. За юм шүлэг дуудъя. За баярлалаа. За одоо ярианы сэдв жоохон өөрчлөгдсөн. Яруу найрагчдыг эрэгтэй яруу найрагчдыг за эмэгтэйч гэсэн бас ялгаагүй болоо гэж бодож байна. Эмэгтэйчүүд хоорондоо ярихдаа их дурламтгай хүмүүс гэж ярьдаг. Тэгэд энэ үнэн байдгийн болов нэг талаараа ажил нь юм ч юм болов гэж бодоод байдаг ш. Бүр. Ер нь бол уран бүтээлч хүн гэж ярив. За яг тэр дотор яруу найрагчдыг нөгөө ус хэзгээ ургуулдаг, ариг тамхи хэргэлдэг, авгаа хүүхэнд ойрхон байдгаар ярьдаг. Ер нь бол альва зүйлийн хүн хийгээд байгаль, альва зүйлийн гоо сайхныг илүү төрүүлж олж хардаг, илүү нэвт одоо тийм таньж мэддэг тийм л улс байдгийн болов уу гэж боддог. Түүнийг нь л хүмүүс тэгж андуурч хэлэх шиг одоо хэлж их шиг байна л да. Одоо би хичнээн их нэртэйч гэлээ сайхан эмэгтэй хүний сайхныг би олж хараад тэгээд олж харсан тэр мэдрэмжээ одоо цаасан дээр буулгаал үлдчихэж байгаа шүү дээ. Энд ямар тийм эмэгтэй хүн дуртай одоо тийм гэж гүтгэж болохгүй шүү дээ нэг. Магад бас нэг эмэгтэй хүн ээр нөхөртөөгөө тийм ээ. Мөртөө бас л нэг сайхан залууг хараад эр хүнийг ийм байгаасаа гэж боддог тийм төсөөлөлтөнд ойрхон залууг харчаад тэгээ бас нэг тийм сайхан эр хүний тухай шүлэг бичгэд тэр бүсгүй дурламтай гэж хэлж болохгүй шүү дээ. Ийм л эндүү ташаа. Бивэл тэгж л боддог. Одоо сайхан алдартай дуу болцсон гой шүлгэнүүд байгаад байдаг шүү дээ. Шүлэг хэвээр үлдсэн гой шүлгэнүүд ч байдаг дуу болоогүй. Энийг сонсохоор түүхийн сонсохоор бас илүү гоё байдаг. Одоо тэр хүн энд дурлаад энэ дууг биччихэ, энэ шүлгийг бичиж гинэ гэд. Хэрвээ энэ хүн тэр эмэгтэйг хараад энийг бичээгүй байсан бол ийм гоё дуу төрөхгүй байх байсан байж тээ. Ийм гоё шүлэг байхгүй байсан байж тээ гэж бодогддог. Тэр тухайн үед төрсэн шүлэг тэр үедээ тэр эмэгтэй зориулсан юм шиг боловч одоо хичнээн жилийн дараа байдгийн хэний өмч болж хувирах вэ? Сүүлд дурлалцж байгаа тэр насны залуус яг уу? Тэр яруу найрагч их уу? Тэр хүний мэдлээс гараа авчиж байгаа юм шиг санагдаад идэгэн. Тэгээ ер нь бол одоо ингээд тухайн яруу найрагчаас бүтээл гараад за ном болоод гэдэг юм уу? Ингээд гарлаа шүү дээ. Тэгэхэд тэр ном бол тухайн хүний яг хуулийнхаа дагуу өмчлөл нь бол тухайн хүний өмч. Гэвчиг нэгэнт ном болоод хүний алган дээр очисон л бол тэр өөрийн эрх мэдлээс гараа авчиж байгаа зүйл гэсэн үг. Тэ. Бүр он цагийн хойно одоо бид их нацагд орж байгаа ярил л да. Пагам дуландаа зориулсан одоо зориулаад нэг шүлэг бичсэн байлаа шүү дээ. Гэтэл түүнийг нь мэдэхгүй бид энэ сайхан хайрын шүлэг шүү гэд өнөөдөр биеинд уншицааж л байна шүү дээ. Тэгэхээр ер нь бол тухайн тэр одоо эмэгтэй хүн гэдэг юм уу? За эмэгтэй яруу найрагчд нэг эрэгтэй хүн гэдэг юм уу? Үзэгдэж харагдаад сэтгэлийн ямар нэгэн байдлаар нэг юм хөвсөл зүйлээд тэгээд түүний ар дээр одоо ингээд сайхан дууч гэдэг юм уу, шүлэгч гэдэг юм уу, одоо олон жишээ хэлж болохоор байна л да. Ингээ үлдэн гэдэг бол өөрөө маш сайхан юм шүү дээ. Ер нь бол тэгэхээр хоёул нөгөө нэг уран бүтээлчийн дурламтгай чанар гэдэг нэг ийм сэдвийг сая сөглөө шүү дээ. Тэгэхээр энэ бол ерөөсөө эндүү ойлголт шүү. Энэ бол уран бүтээлч хүн альва зүйл дотор нуугдж байгаа гоо сайхныг төрүүлж олж харж чаддаг. Заавал ихцэлж биш юмаа гэхэд мэдэрсэн л байдаг. Олж харсан л байдаг.
түүнийг яг тэр мэдрэмжээ тэрүүгээр нь цогц болгож он цагийн уртад одоо он цагийн давхлаас гээгдэхгүй хэмжээний настай одоо ингэж тухайн бүтээлийг бүтээнэ гэдэг бол энд өөрөө эрдэм чадланд оршиж байгаа зүйл байхгүй. Ийм л утга. Түрүү Минжээ ингэсэн штэ. Өдөр болгон шүлэг бичээгүй ч гэсэн өдөр болгон шүлгийн тухай бодсон, магадгүй сэдвийн тухай бодсон. Нэг шүлгийн сэдв бодоход эсвэл нэг шүлэг бичгэд тэр бодлоос, тэр сэдвээс ер нь хэр удаан байж ангижирдаг вэ? Одоо өдөр болгон ингэж шилжээд идэг юм болоо бодол нь ер нь ямар байдаг вэ? Яг хөө тэгээд одоо жишээ нь би бас нэг сайхан шүлэг буулгах санаагаа олцсон байгаа. Тэгэхдээ нөгөө тойрвол зүүн аргаал бодоод байна. Яаж тойрох вэ? Тэр чинь бас дотор ахаад ажиллах. Санаа олно гэдэг бол 50%. Тэгээ тэрийг одоо хүн янз янз баг. Хэр удаан ингэж одоо бодож ширгээж бодолдоо ингэж ээзгүй ширгээж байгаа юм шиг ингэж бодож явдгийг. Тэгээд түүнийг буулгасны ард дээр л тэр тайвширна. Тэгэхээр ингээд ямар уран бүтээлч хүн гэдэг юм уу да за ор дээр л одоо ингээд өөрсдөн дээр жишээ авахад би лав ингээд шүлэг бичихгүй гэдэг юм уу нэг юм улирал хэртэй явчихаар нэг тийм цохолтаад ингээд юу болохгүй байгаагаа мэдэхгүй нэг юм сандраатж байгаа мó эсвэл цохолтаад умдууцал төрөөдөж байгаа мó нэг ийм байдалтай болчдөг юм шиг байна лээ. Ойр дээр гэдэг хүмүүс үгнээс сонсоход чи сэтгэл санаа чинь зүгээр үз яац юм нэг л биш байгаад байгаа нэг л юм байгаад байгаа юу бодоод байдгийг энэ төр гэдэг идэг. Гэтэл нөгөө л нэг юмаа л бичээл нэг сайхан шүлэг буулгачаад хэний ч бичээгүй шүлгийг би бичлээ шүү дээ гэж бодох гэдэг юм уу? Аль эсвэл санаандаа хүртэл яруу найрагч хүн өөрийнхөө санаанд хүртэл шүлгээ буулгана гэдэг хамгийн тансаг одоо тийм нандин ажил байдаг. Тэгээ тэрийг л ингээл мэдрэх гээл ахаал тэрний мэдрэмжийг мэдрэх гээл байгаа л нэг юм одоо хэрэг байдаг юм уу та. Гэж л ойлгодог шүү дээ. Зохиолч яруу найрагчдын зохиол бүтээлийг уншихаар би тэгж бодоод тийм энэ хүн хэдийгээр уран сайхны зохиол биччихлээ гэж бодоход өөрийн үзэл бодол, өөрийн уг хүн ийм бодолтой байж иж одоо үргэлжилсэн үгийн зохиол бол тэр тал руугаа хэлбэх гээд байдгүй. Хүн өөрөөсөө ер нь бодож байгаагаас тис өөр юм бичнэ гэж ер нь байдаг юм болов. Яг бодлоосоо зүхтах гэдэг юм уу, бодолдоо баригдах гэдэг юм уу, хөөж үүсгэх гэдэг юм уу юмуд бий л дээ. Гэтэл нөгөө хүний одоо бид бүгдийн оюун санаа гэдэг юм уу, бодлын өөрийнх нь мөн чанар юу вэ гэхлээр тийм салхин мөн чанартай байхгүй. Бид ингээд одоо жишээ нэг аягтай нэг савтаа нэг цэцгийн тухай, аягтай усны тухай гэдэг юм уу бодоо сууж идэл гинт хажууд нэг чимээ гарна. Гэтэл харангуутаа нэг хүн одоо хаалга шагаагаад гараа явлаа шүү дээ. Гэтэл тэр хүний тухай бодох ч гэдэг юм уу. Ингээд дороо солигдоод ингээд дураараа ингэж хийс чадчихдаг ийм мөн чанартай юм байна л да хүний бодол гэдэг. Нэг ойрын юм бодоод нэг холын бодоод байдаг. Гэтэл шүлэг хүчээс сууж байх тэр мөч гэдэг үл өөрөө бодлоо тогтоон барьж байгаа тийм хүч юм. Ер нь бол бодол оюун санаа, сэтгэл мэдрэмж бүгдийг цуглуулад нэг юм баян бүрд болгоод энэ дээр нэг тогтоон барьж угаад тэгээд биеийг нь олгож одоо цаасан дээр буулгаж ийн гэсэн үг шүү дээ. Гэж ойлгож байна. Тий. Сая хоёлаа ингэ ярилцсан гэсэн чи нэг ингэсэн шүү дээ. Онгод гэж битээ асуугаарай гэдээсэн. Онгод гэж битээ асуугаарай. Одоо тэгээд өнөөдөр дэлхийн яруу найргийн өдөр хөтөж подкастыг яруу найргийн тухай нэлээд сайхан ярилцчихдаг, илүү сонирхдаг юм хүмүүс сонсож байгаа. Яруу найраг гэж юу юм бэ гэхээр яг надтай адилхан онгод, болор цом гэж хариулж байгаа хэмжээний хүмүүс бас сонсож байгаа. Тэр нэрээ онгод гэдгийг яагаад ингэж энэ асуултнаас ингэж яахтар хаширцсан юм уу? Эсвэл яагаад тэгж хэлээдсэн юм бэ? Би бүр яг асуумаар санагдаад тийм тэгж хэлэх тусам. Яг уу юу юм да. Онгод гэдэг бол хүн бүхэнд байдаг зүйл. Жохом илэрлүүд нь өөр гэж ойлгодог. Тэгээ одоо уран зохиолын тухай ингээд ярихаас илүү нөгөө бичиж туурах нь илүү чухал юм аа гэж бодож
тэр бүрийн хүнтэй уран зохиолын тухай нэг яриад байх ч бас нэг хэрэггүй юм байна да гэж бодоод эхэлсэн цаг үе дээр явж байна. Яагаад? Тий. Яагаад тэгэхээр би хангалттай ярьсан шиг санагдчихэв. Өөрийнхөө хэмжээнд. Одоо илүү л мэдэх, илүү л чимээгээ хомж, одоо бичид туурах, нүүдлээ улам ихсгэх тийм л одоо бодлоо тэйцэн явж байна л да. Тэгэхээр ингээд онгодыг мянган янзаар нь тайлбарлаж болно. Онгод гэдэг үл хаанаас нь ч орж болдог хаалгануудаа онгорхой байдаг тийм зүйл гэж бодож болно. Зүгээр гэртээ нэг сайхан байжгаад одоо бүсгүйчүүд та нар ухсыг л босоол нэг сайхан хөгжим сонсоол тэгэл аяар шамнаа. Бид нарт бол гэр цэвэрлэх онгод гэж байгаа. Тий. Ялгаагүй шүү дээ. Бас л нэг юм илэрж байна шүү дээ. Ер нь бол гэтэл ингээл нэг голын дэргэд очиод нэг сайхан урсгал ус чагнаа суумаар тийм мэдрэмж төрөө тэр мэдрэмжтэй захирагдаад би ер нь энд ганцаарх нэг жоохон голын харьгаа сонс суугаад яа гэд бодож байгаа бол бас л тийм онгодын нэг хэлбэрэл орж ирж байгаа гэсэн үг шүү дээ. Нэмэл зүйл. Тэрнээс биш онгодоо оруулна гээл нэг тийм яг тэр зан үйл хийгээд алчуур малчуур нөмрөө ламаасаа гэдэг байхгүй шүү дээ. Ер нь бол ингээд тэмдэглэх зүйл гэдэг юм уу? Тэр цэсмаа яруу наригч хүнд ямагт хажууд нь байж их ёстой гэж ойлгодог. Дэвтэр үзэг гэдэг юм уу? За тэгээд сэрт хийгээд ороод ирэхэд жолоо молоо барьцаа явж яхад тэгэл юм бодол явж шít юм чинь. Хүн ямар нэгэн зүйлийг хийж байхдаа бодол бол дандаа ажиллаа хийж л байдаг шít. Тэгээд жил гинтхэн сэртгэл нэг юм ороод ирэхэд түүнийг тэр дорн буулгаж авахгүй л тэгээд бүхэл гараа явдаг. Одоо би шүлэг өчтгөө ч гэсэн юм бодоод эсвэл ямар нэг юм төлөвлөхөд тохиромжтой цаг хугацаа, тохиромжтой цагаагаар байгаад байгаа юм шиг санагдаад идэгин. Яг төвлөрөөд суухад тэр нь бас ингээд яг хизээ гэдэг нь бас ойлгомжгүй байдаг. Тэгэхээр одоо чиний хувьд, Минжигийн хувьд яг ингээд шүлэг бичгэд цагаагаар энэ нөхцөл байдлын аль нь тааламжтай байхаар ямар шүлэг бичдэг дээ гэж өөрийгөө баримжаалсан юм байгаа болов. Яг ч яг тэр цагаагаар тооловсон юм алга. Гадаад цагаагаар гэхээс илүү дотоод цагаагаар маань их тийм одоо зохиролтой байх хэрэгтэй юм л да. Зүгээр гадаад цагаагаар ярил л да. Нэг юм дулаахан нартай өдрөд үргэлжилж байснаа генетикийн ингээд нэг юм тэнгэр бүрхээл нэг зөөлхөн бороо ингээд шиврээд ирэхээр хүний сэтгэл юу нь яаж нялхардаг вүлээ. Бид бүгдээрээ мэддэг ш түүнийг. Ерөөсөө тэр нялхарж байгаа мэдрэмжтэй тэр хүн өөрөө байгалийн амьтан гэдгээ тэнд сэрж санаж байгаа зүйл юм байна. Тэгээ тэрийг ингээд мэдрээд эхлэхээр хинд ч гэсэндээ нэг юм ямар нэгэн байдлаар нэг юм бичмээр гэдэг юм уу, нэг дуу сонсмоор гэдэг юм уу, эсвэл уран зураг ширтээ зогсмоор гэдэг юм уу, мэдрэмжүүд төрдөг шүү дээ. Тэр яг тийм уран бүтээлчийн дотоод цагаагаар нь бол иймэрхүү мэтээл одоо ингээл янз янзаар л байж идэг гэж ойлгоход болно л доо. Нартай өдрийн тэнгэр дор явж байгаа ч гэлээ намирсан бороотой дотоод ертөнцийн тэнгэр дор бас бодол өнгөрүүл явж байгааг үгүйсэхгүй байхгүй. За тэгвэл би бол бодит байгаа цагаагаар их хүлэгддэг уяатай гэдэг хүн бахна шүү дээ. Тийм өөр тийс өөр хариулт байна. За дараагийнхаа шүлгийг ямар шүлэг сонгож унших вэ? За би ч одоо тэгэл номноос таарсан гин л одоо унши доо хуудас сэргүүлээд л ийм нэгэн айл байлаа гэдэг нэг номондоо нэг дуул шүлэг оруулсан юм аа. Энэ шүлгийг бас дуудъя гэж бодлоо. Суурингийн зах уулын аманд суларсан банцтай жахарсан хаалгатай аав охин хоёр аж төрдөг байлаа. Амьтан хүн тэднийг анзаарч тоодгүй байлаа. Хүүтэн халууны алинд чиг нэг л ноороохон хувцтай тэднийг хүн чинээ бодох нь их л цөөн байлаа. Хөнгөн тэргээд өчгнүүлээд өглөө бүр охины аав хөлсний жолоочин ажилдаа яран гардаг байлаа. Цэцэрлэг эхлэхээс дандаан эрт охинон тэр хүрэгчгээд цэцэгтэй чулуутай замаар эсгэрч шууган оддог байлаа. Тоорцог бүр малгаагаан хазгай духтуулсан манерийн тоолдог хідэн борон олдог нь хуучин муу тэргэл байлаа. Нүүр ам нь халтааж унаа тэргэн саадах уу ялыг хэлж барах вэ? Нүдгүй шорон шуурганаарч зүтгсээр л байдаг байлаа. Цөхрөл гунгийн чимэг сүүдрийг түүнээс олж хараагүйдэн цөмөөрөө манаа гудмынхан
нууцхан бас гайхдаг байлаа. Үдэш эрэхтэй тоорцог малгайд нэг л дуу дандаан аялж, өөдсгөн бор охиноо эрхлүүлж өөрөөн тэр хүүхэд болдог байлаа. Бүүдгэр гэрэлтэй намхан сарал байшингийн хагархаа салхивчаар мөтхөн бүүвэн дууны их шиг бүр түүр сонсдох нь хайр байлаа. Ганц бие охины аав төмөртэй голдуу ноцолддог учраас гар хөлн өнгө орхоос нэгэн дөнгөрөөд удсан байлаа. Аав охин хоёрын хамт явааг олж харахад алдрай өрн харин ширхэгч тоосгүй бадан байлаа. Охин гэрээсээ зохиохон нүгийн хашаандаа ганцаар тоглож, онгорхоо шахуу хаалганыхаа завсраар элдвийг ажин зогсдог байлаа. Манай гудамны үзүүрт ийм нэгэн хоёр халуун ам маргаашийн нарыг биднээс илүүтэй хүлээдэг байлаа. Мөнгөтэй болохоорой гэж аав нь үрдэн хэлэх тоолонд мөрөөдөл хүслийн шувуу тэдний дээгүүр нисдэг байлаа. Том болохоороо би аавдаан гэж жижигхэн охины чин хүсэл тоостой морой гудамны хамгийн дулаан нар байлаа. 9 намар 9 хавар бидэнтэй илхэмсэн дасчгаад ертөнцийн нэг л өдөр тэд генетхэн алга болчихсон юм. Мөнгөгүй ядмагхан аав охин хоёрыг мэдсээр атлаа бид мөрөөдөл нь биелсэндээ гэж бүгд хожмоо дурсдаг болсон юм. Суларсан банцтай жихарсан хаалгатай суурингийн ман захад ийм нэгэн айл байлаа. Он оны хойно эргээд тэднийг ирсэн байна гэж орой унтахтаа зүудлээд өглөө нулимстай сэрдгэн их боллоо гэж. За юм нэгэн шүлэг байна. За баярлалаа. За хоёлаа ярилцаад нэг шүлэг уншаад одоо нэг юм асуулт байна. Хин өөрөө бодож бичгүйгээр хин нэгний өмнөөс бичээд өгөөч гэсэн хүсэлтийн дагуу бичгэд өөрөөсөө илүү дарамттай байдаг болов. Хин нэгний өмнө арай буруу юм бичээд жоо хариуцлага хүлээх юм болчих юм болов гэсэн бодол төрдөг үү? Гэхдээ ерөөсөө л одоо хайр сэтгэлийн сэдв гэдэг бол маш олон өнцгтэй. Өстой аль ч хаалганд огсч болно гэдэг шиг. Нэг нүдэн дээр нэг өмнө алхаж миний өмнө алхаж яваа нэг хоёр залуу гар гараасаа хөдлөлцөөд муур шиг эрхэлж байлаа шүү дээ биевэндээ. Гэтэл би хажуугаар нь зүрхийн үед генетхэн эмэгтэй жигтэйхэн уйлаад залуугаа орхиод гүйчлээ. Энэ дүр зургийг хараад би эмэгтэйгийн зүгээс шүлэг бичиж болно, эрэгтэйгийн зүгээс шүлэг бичиж болно. Ингээд буулгасан шүлгийг одоо зарим хүмүүс чи хэнд зориулсан юм бэ гэж асуух нь олонтой байдаг. Сая миний уншдаг шүлэг одоо гэсэн нэг л тийм сэтэл санаа одоо санааны үүднээс л бий болсон бай таарна. Тэгэхээр одоо ямар нэгэн зүйлд анзаарах ихтэй байхыг уран бүтээлч гэдэг юм. Маш их анзаарахтай байх хэрэгтэй. Тэр нь өөрөө хизээд хуучирдгүй тийм одоо үзэл бодолтой байх хэрэгтэй гэсэн үг. Мэдрэмж нь хуучрахгүй байх хэрэгтэй, сулрахгүй байх хэрэгтэй гэсэн үг. Уран бүтээлчийн мэдрэмж гэдэг ер нь альва зүйлийг өөртөө дадуулж, үргэлжин хэрглэж байх тусам л тэр зэвэрдгүү гэж ойлгодог. Тэгэхээр ингээд мэдрэмж сэтгэхгүй өөрөө тунгалаг байж тухайн зүйлийг яг инерцээр нь яг тэр дүр зургаар нь одоо буулгаж авч үлдэхин нэрэлтэй. Орчлон хорвоогийн аж амьдралын одоо зөндөөл олон дүр зураг байна штэ. Тэр бүгдийг одоо бичих гэж, туурвах гэж, тэн дундаас ухаарлаг, игээрлийг хүмүүст дамжуулах гэж яруу найрагт ирдэг штэ. Ер нь бол цаг үеийн одоо салхи шуурга хамгийн түрүүнд л яруу найрагчийн сэтгэл зүрхээр шууран өнгөрдөг шиг санагддаг. Өөрийнхөө хүйсийг төлөвлөөд эсвэл өөрийнхөө бодсныг бичиж одоо мэдээж болж байна. Болно. Эмэгтэй хүйс төлөөлж сая эмэгтэйгийнх нь өмнөөс бичиж болно, эрэгтэйгийнх нь өмнөөс бичиж болно гэсэн чинь тэгэхээр эмэгтэй яг хүн юм шиг сэтгэж бичгээд хэцүү биш үү? Болно. Гэхдээ та нар эмэгтэйчүүд эсэргүүцүүл яах вэ? Арай буруу бодоод байгаа юм шүү. Яг тэгэж бодоод тэр мэдрэмжинд нь ойрхон буулгаж чадахгүй бол эсэргүүцэн шүү дээ эмэгтэйчүүд. Тийм шүү дээ. Тийм байхгүй юм шүү дээ. Тийм болохоор эмэгтэйчүүдэд үнэхээр өмнөөс нь бодож бичиж байгаа бол эмэгтэй хүний мэдрэмжинд их л ойрхон очтол бичих хэвээр. Гэхдээ яаж ч бичлээ гэсэн эмэгтэй хүний яг тэр мэдэрж байгаа шиг бид хизээч мэдэрч чадахгүй. Одоо манай нэг яруу найрагчийн шүлгэнд байгаа шүү дээ. Чиний эрхийг хүлээж одоо чихний эмийг хүндрэнэ гэж. Бид одоо тийм чихэнд эмийг хүндрэхийг мэдэхгүй болсон шүү дээ.
Гэтэл энэ эр хүний одоо хичнээн 1000 төсөөлж бодоод энийг олж чадах болов гэдэгт эргэлзмээр. Төрийн шагнал зохиолч Дармын Батбаяр зохиолчийн одоо Захилж яваа гөрөөс туужийг бүгд мэднэ. Захилж яваа гөрөөс дээр нэг тийм өгүүлбэр байдаг шүү дээ. Дамбын одоо ирж яваа бараанаар дижид орлогоо өнөртөн гоо цацаж байгаа шүү дээ. Энэ бол яасан айхтар нарийн мэдрэмж вэ гэж бодогддог. Магад би дотроо тухайн үедээ бол Батбаярыг урд настай эмэгтэй байсан болов. Тэр мэдээлэл одоо бас тодорхой хэмжээнд хадгалсан байдгийн болооч гэж бодох шиг. Тэг санагдчихсэн. Тэгэхээр магад эн чинь Батбаяргаа бас л дижидийн өмнөөс л бодож байгаа зүйл шүү дээ. Тэгэхээр зохиолч яруу найрагч гэлтгүүгээр хинж хинийхээ өмнөөс тухайн зүйлийг бодож мэдэрч төсөөлж чадна. Гэхдээ яг тухайн хүн шиг 100% мэдэрч чадахгүй. Гэхдээ тэр нь төхөөлөх хэрэгтэй. Уран бүтээлч юм бол. Тэгж боддог. За баярлалаа. Өнөөдөр 3 дугаар сарын 21 дэлхийн яруу найргийн өдөр тохиож байгаа учраас Монголын радиогийн редактор Булар Цомын яруу найрагч Минжин сайхантай ярилцж байна. Тэгээ Монголын радио хизээнээсээ зохиолчдын баг хороо гэж нэрлсээр ирсэн. Тэгэхээр яг энэ Монголын радиогийн зохиолчдын баг хороо гэдэг нэрийг алдуулахгүйгээр түүчээлж аваа уран бүтээлчдийн нэг юм аа. Тэгээ бид нар өөрсдийнхөө мэдж байгаа ямиг бусад хүмүүс ч гэсэн мэдж байгаа гэж бодоод бас ярихгүй байгаад байдаг да. Тэгэхээр одоо Хөгтөнгөр радиогийн тэр дундаа Хөтөж подкастын сонсогчдод Монголын радиог яагаад зохиолчдын баг хороо гэсэн бэ гэд яг л яруу найргийг Булар Цом гэж төсөөлж байгаа хүмүүст хэлэхэд манай Монголын радиотод нэг ийм сайхан хүмүүс ажиллаж байсан юм а гэдгийг нэг цухас дуртаад өнөөдрийнхөө хоёлаа ярилцлагыг өндөрлөе. За. Ер нь бол нэг юм үг байдгийг. Монголын радиод одоо ажиллаж байсан яруу найрагч зохиолчдын нэрсийг гаргах аваас их хугацаа орно. Ажиллаагүй яруу найрагчдын зохиолчдын нэрсийг гаргах аваас хэдхэн л ус байдаг гэж хэлдэг байхгүй юу? Тэгэхээр ойлгомжтой. Монголын одоо бид бүгдийн мэддэг нэртэй, алдартай, бүтээл туурвалтай, үйлс бүтээлтэй тэдгээр одоо их эрдэмтэн зохиолчд одоо нэр хүндтэй яруу найрагчд бол Монголын радиод цөм ажиллаж байсан байх нэ. Тэгээд зохиолчдын баг хороо гэдэг болохоос баг зохиолчдын хороо биш шүү. Зарим хүмүүс баг зохиолчдын хороо гэдэг. Эн чинь логикийн хувьд бид нар баг улс болох нь шүү дээ. Гэтэл их улс болох гэдэг байгаа биш. Зөв нэр эдлийн хувьд бол зохиолчдын баг хороо байхгүй юу? Тэгээд би одоо чинь радиогийн ажилтан болоод 8 жил болсон байна. Радиогийнхаа хаалгыг татаад орж ирэхдээ миний сайхан бичгийн ах нарын одоо татаж байсан үүдний бариул шүү дээ гэж бодож татаж байсан. Тэгээд ямагт ажилдаа дуртай, ямагт одоо ажил руугаа ирэх сайхан байдаг, ажлаа аз жаргалтайгаар хийдэг. Уран бүтээлч хүнд, яруу найрагч зохиолч хүнд хамгийн их тохирсон тийм газар бол миний Монгол радио гэж ингэж боддог. Дээр нь одоо ингээд цөөнгөө бас үеийнгийн маань залуучууд одоо өндөр ажиллаж байгаа, шүлэг хүчдэг залуучууд ажиллаж байна. Тэгэхээр шинэ содын юм буулгасан гэдэг юм уу, шинэ хуучин зүйлээ үе бие биендээ бас уншиж өгнө. Шинээр буулгасангаа уншин ярилцсан гэдэг ч юм уу. Ингээд нэг юм сайхан юм улбаавал цагийн цагт байсаар л бол Монгол улс байгаа цагт байх ёстой. Монголын радио байсаар л байна. Монголын радио байгаа цагт уран бүтээлч яруу найрагч байсаар л байна гэж боддог. За баярлалаа. За баярлалаа. Сонсогчдоо, үзэгчдээ өнөөдөр 3 дугаар сарын 21-ний өдөр дэлхийн яруу найргийн өдөр тохиож байгаа болохоор Монголын радиогийн редактор Булар Цомын эзэн Минжин сайхантай ярилцлаа. Уран бүтээлийн амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. За дараагийн дугаараар иргэд уулзъя. Баяр таа.